Бензин эдэлтэд нөлөөлдөг 6 зүйл. Та машинаа удаан нормалдуулдаггүй. Бөглөрдгүү хэрнээ эдэлт их байвал доорх 6 зүйл хамгийн их нөлөөлөх магадлалтай байдаг. Сэвчээ муудсан буюу оч хаях хэсэг илэгдсэн. Үүнээс болж зарцуулалт 1.5-аас 3 литр нэмэгдэх боломжтой. Холимгийн хаалтны бохирдлоос болж агаар шатхууны харьцаа алдагддаг. Үүнээс болж зарцуулалт 1.2-оос 1 литрээр нэмэгддэг. Агаар шүүгч бохирдсны улмаас хангалттай агаараар амьсгалж чаддаггүй. Үүнээс болж 1.5-аас 1.8 литр нэмэгддэг. Түлшний систем бохирдож эд ангиуд гэмтснээр зарцуулалт 20%-аар нэмэгддэг. Инжектор бохирдож шатхууныг тоосруулан цацаагүйгээс 1.5-аас 1.5 литрээр нэмэгддэг. Дугуйнхийн даралт тохирсон хэмжээндээ байгаагүйгээс 4% нэмэгддэг. Техникийн үйл ажиллагаа хэвийн ч таны жолоодлогоос хамаарч бензин эдэлт нэмэгддгийг мартаж болохгүй.